Сайн бацхан нислэгийн хэрэглэгч нараа энэ удаагийн имчилгээгээр манай байгууллагын авсан зээл болон зээлийг тусгах мөн өөр байгууллагад зээл олгоход зориулагдсан өглөг болон зээлийн тооцоо гэх гүйлгээний төрөлөд танилцах болно. Банкас системийн банк хэсэгт байрлах харилцааны зарлага гэж ороод шинээр үүсгэхдээ гүйлгээний төрлөө өглөг болон зээлийн тооцоо гэж сонгоно. Бид зээлээ банкнд төлж байгаа гэж үзээд баримтны огноо байгууллага мөн байгууллагын зарлага хийгдэх дансыг сонгож өгнө. Бүлээн авагч нь хас банк. Дүүн хэсэгт төлж буй дүнг оруулна. Доор хүснэгтийн гэрээ хэсэгт харилцагчтай хийсэн гэрээ байх ба бусад гэсэн гэрээний төрөлтэй байх шаардлагатай. Мөнгө өрөнгө хөлбөний зүйлийг бөглөхдөө сонгох төвчийг дараад тохирох мөнгө өрөнгө хөлбөний зүйлийг сонгож өгцгөө. Иргэн төлсөн зээл гэж сонгоё. Учир нь мөнгө гүйлгээний талингийн уг талбар руу татагдана. Тооцооны данс талбар дээр богино хугацаат зээлийн данс буюу 35-ын 01 дансыг сонгож өгье. Баримтаа баталгаажуулаад насны хвшлтийг харцгаая. Тэгэхээр бид 5 сарын 2-нд Хас банкнд 200,000 төгрөгийн зээл төлсөн бичилд харагдаж байна. Анхаарал тавьсан баярлалаа. Баяр таа.